Йоо, сайн байцгаана уу? Цоморгол байна. Тэгээд одоо та бүхэндээ part 8-ыг гаргаж ирэхээр бэлэн болчхоод байна. Одоо үнэхээр залхуурсаар байгаад нэг жил болчлоо бараг өнжөөд. Одоо ингээд та бүхэндээ өнөөдрийн байдлаар 3 4 5 5 удаа нэг 5 хүн рүү залгах юм солиотой байх болно. За. Хэлсэн үү? За. Өнөөдрийн мэдээгээр аашаа байхгүй. Юу, шинэ жилийн захиалга руу ярина. Өөр юм яах юм бэ? Ямар худлаа ярьдаг юм бэ? Юу, 0. Байна уу? А энэ шинэ жилийн захиалга авна гэсэн үү? Сайн байна уу? За, хаант ямар компани хэдний ямаар байна? Би онгоцоо цаг байвал яа. Нэг 23-нд л хэрэгтэй байна даа. 23 хэдэн цагаас? Аа, энэ манайх ижил үүсний холбооноос ярьж байгаа байхгүй юу? Байна уу? Тийм үү. Тэ? За, эргээ. Голч шít. Голч шít. За, эргээ. За, өөр шинэ жилийн захиад дугаар авчаа дахиад залгана. За, одоо Нана одоо чи За, хооны үүний реклам шүү. Өөрөө шүү. одоо зөө. Даамсаг. Даамсаг. Даамсагны реклам. Окей. Байна уу? А, Золоо юу? Тийм байна. Аа, сайн байна уу? Би юу чи нэг Даамсагны рекламаас ярьж байна. Манайх Котекс байхгүй юу? Тэгээд танай продюсер дээр чинь би ярьлаа. Окей гэд мөн биз дээ. Биш ээ. А, ер нь бол өөртөө хооны мөн мөн биз дээ. Тийм мөн байна. Аа, юу харин нэг рекламны санал тавих гэсэн юм аа. Юу, жоохон эвгүй л бах. Гэхдээ даамсагны реклам. А? Ямар юуны реклам аа? Котекс нөгөө далавчтай далавчгүй гээд тэгэл ерөөсөө л та нар ерөөсөө өөрсдөө үгийн зохиогоол дуулаад яваа. Аа, тийм үү. Би танд нэг дугаар өгөөд явуулчих. Та биш ярьчих уу? Аа, өөрсдөө мэддэг юм уу те? Я одоо нөгөө нэг менежер продюсер байхгүй юу? Аа, за. За, тэгвэл тэр дугаараа өгч. Мессежээр явуулчих. Буцаагаад уу? Ярьж болд юм уу? Тийм тэгээ. За, тэгээрэй. Продюсер. За, продюсертын дараа нь ярина зэ. За. Менежер юм шиг. Аа, түрүүний. Аа, менежерийн дугаар нь ирсэн. Бат ирээдөө. Тий. Ямар ихтэй байд юм бол? Өө чи тэгээ таван богд могд гэж ярилт. Шал утгагүй шүү кодекс мод. За. Хаана энэ? Байна уу? Аа, хооны мөн менежер нөө. Аа, сайн байна уу? Би юу танай хамт хийж байгаа нэг реклам тоглуулах гэсэн. Таван богдоос ярьж байгаа. Таван богд. Тэ. Юу, за яас үнэнийг хэлэхэд даамсаг дөө. Ямар байгуул? Даамсаг. Таван богд. Таван богдоос даамсагны реклам тоглуулах гэж байна. Даамсаг. Алавч. Байна байна. Нөгөө Котекс, Софи энэ тэр гэдэг даамсаг байдаг даа. А манайх таван богд. Я потерял свой телефон. Таван богд байна. Сим-карту я Тийм ээ. Я хотел там сим-карту да. Я Даамсагны реклам тоглуулдаг рекламны байгууллага. Я Ерөнхийдөө юу нэг дуул дуулуулах гэсэн. Тэгээд ерөнхийдөө клип миптэй. Бутылки. Гэл танай нэг одоо хамт хийж байгаа охин нь бүжиглж байгаа цусаалт. Яаж юм чи? Байна уу? Байна уу? Аа, энэ шинэ жилийн захиалга авч байгаа гэсэн үү? Аа, энэ ямар байгууллага юм бол? Юу гэсэн бэ? Ирланд байхгүй. Ирланд гэж. Аа за тэгээд захиалга өгж болох уу? 13 дугаар хороол бүхийн өргөөний хавьд хүртэл байдаг. Тэгээд захиалга өгж болох уу одоо? Захиалга өгч болно. Аа энэ манайхан ижил хүйс Ямар байгууллага вэ? Аа энэ манайхны Монголын ижил хүйстнүүдийн холбооноос ярьж байгаа байхгүй юу? Монголын? Тийм. Монголын хөлбөмбөгчдийн холбоо. Ижил хүйстнүүдийн холбоо. За за. Тэгээд захиалга өгөх гээд л ярьж байна. За. Аа? Хэдэн хүнтэй? 55 л хүн байгаа. 55 хүн аа. Тийм, тэгээд 50 орчим та гоё одоо боломжтой нөө эсвэл өглөөний үгээр авах боломжтой байна. Нэлээн олон өвлийн хүн байвал сайн байна л та. Таньждаг залуу. Өвлийн хүүгнүүд нь олон байж болох уу? Залсан хүн ирэхгүй. Олон байж байгаа. Өвлийн үг нь нэг л байгаа. Залсан хүн ирэхгүй. Аа, ерөөсөө цасан охин мохин хэрэггүй л дээ. Эмэгтэй хүн их байлгамааргүй л байна. Эмэгтэй оруулмаар байна. Тий. Та тайз шун байгаа юу? Хөтлөгч хоёр байж болно. Өөр залуучууд оруулж болох уу? Өөр залуучууд оруулж болох уу? Өөр ямар залуучууд? Зөөгч нараа ер нь дандаа эрэгтэй хүүхдүүд байвал зүгээр байна. Тийм, зөөгч өгөөс эрэгтэй. Танад ер нь шон байд юм уу? Шоноо. Тий. Ер байрлуулж болох уу? Шинээр Байрлуулж болох уу? Шон байрлуулж болох байхаа. Болох. 10 сая төгрөгөнд хийж байгаа ер нь бол. Хэдэн шон зэрэг байрлуулж болох уу? За. Уучлаарай. Аа, байна уу? Аа, сая харин таксинд явж байсан чинь жолооч нь шоолоод байна. Хэн шоолоод байна? Жолооч нь. Харин тийм, тэгээд таксинаасаа буучаад л нэг газар ороо сууж байна. Одоо ярьж болох уу? За, яриа. Тэгээд ер нь хэдэн цаг хүртэл ажилладгийг танайх? Тийм. Хонж болох уу? Хонж болох уу? Хонж юунд болох вэ? Мөнгийг нь бол бүгдийг өгнө л доо, хоног моногийнх нь мөнгийг. Аа, тийм үү. Яг ямар хүмүүс авах гээд байгаа вэ? Энэ Монголын ижил хүйстнүүдийн холбооноос л. Ижил хүйстнүүдийн холбооноос. Тийм. За тэгвэл хонхоор тохирчих уу? За тэг. За.